Үзэгч та бүхэн амралтын өдөр айдахтай сайхан өнгөрүүлж байна уу? Улаанбаатарт 20 цаг болсон байна. Цагийн хүрд мэдээлэл хэлбэр эхэлж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан. Нийслэлийн гэр хороололд сайжруулсан шахмал түлшний хүртээмж ямар байгаа вэ? Өмнөгөө аймгийн ганц мод хөлийн бомбтой хэлэлдэг Баян нуур аймагт гайлын баталгаад төвийг байгууллаа. Хов хүний орлогын татврын шинжилсэн хуулиар иргэд ямар боломж идэх боломжтой вэ? Британий парламент Брекситийг хэрэгжүүлэх хуулийн төслийг баталсан байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч сансрын зэвсэгт хүчин байгуулах төсвийг баталлаа. За эдгээр болон бусад мэдээллийг бид өнөөдрийн цагийн үрдээр үзүүлэхээр бэлтгэж байна. Эхний мэдээллийг танилцуулъя. Агаарын бохирлыг бууруулах зорилготой засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангуулах зорилгоор энэ өвөл нийслэлчүүд түүхийн нүүрс биш сайжруулсан шахмал түлш хэрэглэж байгаа. Намраас ахуулаад өдийг хүртэл хугацаанд галгаатай холбоотой асуудлууд гардаг байсан ч одоо иргэд харьцангуй хэрэглэж хөвшээд байна. Харин түлшний хүртээмжийн хувьд хангалтгүй байна гэх мэдээлэл иргэдээс ирсээр байгаа юм. Үүнийг тодруулахаар манай сурвалжлагч Эрдэнэ бүрэн сонгон хайрхан дүүрэгт ажиллаж байна. За шахмал түлшний борлуулалтын цэгүүд дээр нийлүүлэлт ямар байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ сурвалжлан үзүүлж байна. За бид нэг дүүргийн жишээгээр онцлон үзүүлье. За тэгэхээр сонгон хайрхан дүүргийн 18 дугаар хороонд ирсэн байна. За тэгэхээр сонгон хайрхан дүүргийн 134 шахмал түлш борлуулах цэгүүд байдгийн байна. За түүнээс 26-д нь бол одоо шахмал түлш нийлүүлэгдэхгүй байна гэдгээр ингээд иргэд болоод хологт галбаны хүмүүс хэлж байна. Нэг зурагт мурагтаар л авах юм. Манай энэгээр бол олигтой мэрэхгүй байна. Баян шугар бол. Олдцуул жоохон ховорхон талдаа л. Энд бол алга энэ түлшний юун дээр бол байхгүй л. За маань мэдээ машинтай хүмүүс бол яг хөө тэгээд байгаа газраас нь хайжгаад олчиж болж. Одоо доошоо машаа явж ижил олно гэсэн үг. Тэрэг төрөөд ирж байгаа хүмүүс бол хэцүү шүү дээ. Сая дэнжимэн юу дөрвөл байхгүй байна. Зарим цэгүүд дууссан гэдэг. Тэгээ би энд хөдлөөрөөс ирж авчих шүү дээ. Танаа гэр хаана? Манай хотын энэ хөдлөө дээ. Одоо ингээд 2-3 газар дамжиж явж шүү дээ. Төрөний бүтэн сая өдөр 6 шудан нүүрс авсаа одоо тэгээ хүрхгүй шүү дээ. Одоо ингээд галгүй онж шүү бид нүс ч одоо. Зарим цэгүүдээр тасраад байгаа юм. Тийм л гэдэг энэ. Бидний сайн мэдэхгүй л байсан. Танах дээр бол гайгүй нэ. Гайгүй нөө. Өдөрт хичнээн тонн нүүрс ирж байгаа. 60. Тэгээд тэр өдөртөө дуусч гинөө яаж? Хэдэн цагийн турш дуусчих шүү дээ. Одоо би сая юунаас Дэнжимэнгаас наашаа явж Баян хөшөөнд хэрэгж авчих шүү дээ. Манай хотод зүүсланд байдаг л да. Тэгээд заримдаа бүрэн зургалтын хуучин баруунслан яваад энэ байдаг олддог шүү дээ. Заримдаа яг ингэ байж л дээ. За шахмал түлшний нийлүүлэлттэй холбоотой асуудлаар иргэд ийм байр суурьтай байна. За тэгвэл одоо холбогд галбаны хүмүүсийн тайлбар яриаг үзэгч та бүхэндээ хүргье. За яг өнөөдрийн байдлаар одоо 12 хорооны одоо 26 цаг тогт одоо төршгүй байна. За бид нар одоо өдөр бүр тогтмол цэгүүдээс мэдээ авч одоо 5-7 компанид нөөц одоо үүсэх талаар байнга одоо мэдээлэл бүрэн өгч байгаа. 5-7 компани дээр маш их захиалга очиж байгаа учраас нөгөө захиалга өгснөөрөө одоо баталгаажаад цэгүүдэд одоо хүргэлтүүд ирж байгаа. 5 толгой түвш маань одоо засгийн газрын тогтоол гаргаад сайжруулсан ийм сайн түвшийг хэрэглэх шийдэл гаргаад үйлдвэрүүдэд бид ингээ бариад одоогоор бид нэр 10-таа явж байна. Тэгээ 10 үйлдвэр маань гараад цаана 2 дамжлага солонгосын 2 дамжлагын угсрах, тохируулах хийх гэдэг ажиллагаа 12-ээс батаад дууслаа гэхэд яг одоо өдөртөө сардаа хэрэглэх энэ тоон шахмал түвшний хэмжээ бол бүрэн гүйцэд гарч ирэх юм. Ийм үднээс учраас яг одоо үйлдвэр маань ихэнсээ бүрэн дамжлага хийгээд сарын 60-70 мянган тонн хэрэглэж хараахан барахгүй. Ингээ бүрэн дамжлагаараа карт цаавшилтаараа ингээд ирэх юм бол одоо борлуулалтын цэгүүдээр нүүрсний одоо баг хомсдлог байх гэдэг юм уу? Айл өрхөөд хөрөхгүй гэсэн асуудал байхгүй болох юм. За яг энэ хүү шахмал түлшний сэдвийн хүрээнд студид манай сэтгүүлч Батбаяр зочинтой ярилцахад бэлэн болсон байна. Цагийн хөтөлбөр зочны ярилцлагаараа үргэлжилж байна. Тэгэхээр бид энэ удаагийн зочны ярилцлагаараа орчны бохирлыг бууруулах үндэсний хорооны нарийн бичгийн дарга ажлын албаны дарга гантуулгыг студидд урьж ирүүлээд байна. Тэгэхээр бид агаар орчны бохирлын асуудлаар ярилцгаолно. Орой минь төргий танд. Орой минь төргий. Тэгэхээр саяны үдсэн мэдээлэл дээр бол харагдаж штэ. Ерөнхийдөө одоо засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилтийн хүрээнд одоо энэ сайжруулсан шахмал түвшийг гэр ороолын иргэдэд хүргэх энэ гол ажил байгаа. Тэн дээр бол бас одоо энэ хүртээмжийн хувьд бол дутагдaltaй байна гэсэн зүйлүүдийг иргэд ярьж байна. Тэгэхээр энэ тал дээр ер нь та нэг хариулт өгөөч. Ер нь хүртээмж хэр байгаа вэ? Нөөц ер нь хангалттай байгаа юу? За үйлдвэрлэлийн процесс бол мэдээж одоо нэг өдөр шууд 10-12 шугам бол ажиллахгүй. Эхний ээлжинд 2 шугам, 4 шугам, 6 шугам, 8 шугам, одоо бол ингээд 10-11 шугам бас ингээд зэрэг ажиллаад явж байгаа. Тэгэхээр энэ маань үндсэндээ одоо 11 дугаар сараас үйлдвэрийн шугам тогтворжоод
бүтээгдэхүүнүүд гаргаад явж гин гэсэн үг байхгүй юу. Энэ хугацаанд бол мэдээж яг доголдох зүйлүүд байсан, алдаа дутагдлууд байсан. Энийг бол бид хамтын хүчээр бүгд шийдвэрлэж ингэж асуудлуудаа ил ярьж байж өнөөдрийн түвшний нөөцлөлтийг хангаж ажиллаж байгаа. Түвшний нөөцлөлт гэдэг маань Улаанбаатар хотын одоо 200 гаруй мянган гэр орооллын айл өрх ба одоо 100-аас доош киловаттын зуухнууд дээр сайжруулсан түвшийг хэрэглэхэд ер нь Улаанбаатар хотын хэрэгцээ бол 2400-аас 2600 тонн өдөртөө сайжруулсан түвш шатааж гин гэсэн урьдчилсан тооцоо байгаа. Өнөөдрийн хэрэглээс гарсан тооцоо. За үүнд мэдээж үйлдвэр нөөцийг хангаж ажиллах хэрэгтэй. Эцсийн үйлдвэрийн одоо гарц бол 3000 тонноос доош буулгахгүй гэсэн энэ төлөвлөгөөнд хүрээд ажиллаж байгаа. Тэгэхээр сайжруулсан түвшний одоо хомсдол үүсэх аюул бол байхгүй гэсэн үг. Одоо ч гэсэн нөөцлөлтүүд бол дундаа агуулах болон цэгүүдээр одоо амгалан бааз болон дүүргүүд дээр байгуулагдсан нэгдсэн агуулгууд дээр ингээд нөөцлөгтөд байж байгаа. За мэдээж үйлдвэр бол хөшөө ажиллагаагаа сайжруулж ажиллах ийм төлөвлөгөөнүүдэд тавиад 2020 оны төлөвлөгөөнд бас бид нэр ингээд ороод шудраад явж байна. Одоо сурагчдын амралт эхэлсэн байгаа л да. Ерөнхийдөө сурагчдын амралт эхлэхээр ингээд гэр ороолын айлуудад бол ингээд өдрийн галгаа нэмэгдээд явцдаг. Тэгэхээр бас ингээд хэрэглээ цаашид өсөх баг. Тэгэхээр энэ дээр цаашид одоо хүртээмжийг олон сайжруулахын тулд ер нь танай байгууллагын зүгээс одоо бусад байгууллагатай хэрхэн хамтарч ажиллаж байгаа. Тэгээ би хэлсэн 5-7 түвш компани маань бол сайн ажиллаж байгаа. За үндэсний хороо бол мэдээж бодлогын хороо болохоор ер нь энэ 5-7 түвш дээр санхүүгийн дэмжлэгийг хэрхэн яаж үзүүлэх вэ те үндэсний хорооноос бас шууд байдлаар санхүүгийн дэмжлэгийг үзүүлж байна. За мэдээж хяналтуудыг хийж ажиллаж байна. За менежмент дээр ямар нэгэн асуудал гарвал тэрэнд нь оролцож ажиллаж байна. Нийслэлийн засаг даргын тамгын газартайгаа нийлээд энэ тээвэрлэл түгээлт дээр бас ингээ хамтраад аль талдаа бас санхүү хөрөнгө хүчнийхээ асуудал ингээ хуваарлаа ажиллаж байгаа. Мэдээж эхний жил бол одоо 100 өөрчлөлтүүдийг бол хийхэд бол бас учир дутагдaltaй. Энэ бол маш том ажил, маш том төсөл арга хэмжээ болж байгаа болохоор энийг бид нар жилээс жилд баттгаад одоо эх онд гэхэд дахиад 10-20% нэмж утааг бууруулах ажлуудыг төлөвлөнө. За энэ ажлын хүрээд саяхан ерөнхий сайдын бас өгсөн чиглэл үүргийн дагуу нэмж одоо зүүн бүс рүү үйлдвэрийг өргөжүүлэн барих, нөөцлөлтийн баазуудыг бий болгох, түүхийн эдийг хангалттай хэмжээнд нөөцлөх, за үйлдвэрлэлийн шугамуудыг бас барьж байгуулж ажиллах, илүү технологиг ашигласан, илүү юм бас одоо хүний хүчийг баг шаарддаг энэ технологиудыг ашиглах тал дээр бас нэлээд гөх чиглэлүүд бол гарсан байна. Нүдэнд харагдах утаа буурсан ч гэсэн одоо хорт бодисын хэмжээ буураагүй ч гэдэг юм. Ийм үнэн худал нь мэдэгдэхгүй юм янз бүрийн мэдээлэлүүд гарч байна л да. Энэ дээр яг мэрэгжлийн байгууллагын дүгнэлт нь яаж вэ? Мэрэгжлийн байгууллагууд дүгнэлтүүд одоо хийгээд гарч байгаа. Зүгээр утааг бид нэг 7 хоног сараар хэмжээд утааг бууруулчлаа, утаа ихсчлээ гэж бас ярьж болдгоо юм билээ. Энэ цаг агаар орчин шинжилгээ гэдэг чинь өөрөө тусдаа шинжилгээ хаа. Энэ дээр одоо жилийн дундчуудыг сүүлийн 3-4 жил дээр гаргаж байж үнэхээр энэ одоо үр дүн гарсан уу гэдгээ шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр гаргана. Лабораториудын шинжилгээгээр гарна. За энэ нөгөө Улаанбаатарт одоо ажиллаж байгаа автомат 15 харуулын одоо тийм станцууд байгаа. Энэ станцуудаас ирсэн мэдээллүүдийг одоо 15 минут тутам мэдээлэл ирдэ шүү дээ. Энийг бүгдийг нэгтгэхэд жилийн дунд сүүлийн 2-3 жилийн дундчуудаа гаргаж иж одоо нөгөө PM-ийн төрлүүдийн 2.5 10 болон тоос тоосонцор дэгдэмхий одоо угаар мөн хөхөр CO гих мэтчлийн асуудлуудыг бол бүгдийг нэгтгэж гаргадаг. Тэгэхээр энэ дээр бол одоо мэдээж эрдэмтэн энэ мэрэгжлийн улсууд бол ажиллаад биднэрт бол байнга мэдээг өгч байгаа. За урьдчилсан мэдээгээр энэ 10, 11, 12 дахь сарын мэдээгээр бол 2-оос 3 дахин буурсан үзүүлэлтүүд байгаа. Одоо PM энэ төрлүүд дээр гих мэтчлийн ингээд үр дүнгууд бол гарч байгаа маа. За баярлалаа танд. Цагийн үрд хөтөлбөр зочны ярилцлагаараа агаар орчны бохирдлын тухай асуудлаар мэдээлэл хүргэлээ. За шахмал түвшний хувьд ийм байгаа бол харин нийслэлийн зарим айл өрхүүдэд өнгөрсөн жил авч хадгалсан нүүрс их хэмжээгээр байна. Үүнийг нь түлж агаарын бохирлыг нэмэгдүүлж байна гэх мэдээлэл иргэдээс ирсээр байгаа юм. Үүний дагуу албаныхны хийсэн хяналт шалгалтын үр дүнд 6 дүүргийн 92 айл өрх албан байгууллагын хашаанд 503 тонн нүүрс байсныг нь илрүүлж битүүмжилсэн байна. Зөвхөн сонгон хайрхан дүүргийн айл өрхүүдэд 148 тонн түүхийн нүүрс хадгалагдаж байсныг мэрэгжлийн хяналтын албаныхан битүүмжилсэн байна. Бидний очисон энэ айл өнгөрсөн жил налахын нүүрсний урхаагаас авч хадгалсан 35 тонн нүүрсийг хадгалж байсныг мэрэгжлийн байгууллага илрүүлжээ.
62 дугаар тогтоол хэрэгжиж эхлэхээс өмнө зарж борлуулахаар төлөвлөж байсан ч амжаагүй гэж тайлбарлаж байгаа энэхүү нүүрсийг шууд хурааж авах юм бол иргэд хохирох учир нүүрсийг худалдан авч зөвшөөрөлтэй газруудад түлэг зохицуулалтыг хийжээ. Энэ манад одоо ингээ 35 тонн нүүрс хадгалагдаж байна. Тэгээ одоо энийг би яах вэ гэд өөрснөө ирж мэдгдсэн. Тийм учраас зөрчлийн хэрэг нээгээгүй. Яагаад гэвэл иргэн өөрийнхөө өсөлтөр энэ хэрвээ иргэний хувьд ямар нэгэн одоо энэ нүүрсийг одоо тээвэрлэх ч юм уу те эсвэл хууль ёсоор худалдаах ч юм уу тийм зөрчил өгүүлсэн бол зөрчлийн хэрэг нээж ажиллахаар байсан. Тэгээ өөртөө одоо ингээд ачаад автраад гэх юм бол шатууныхын зардал нь гаргая. Очоо би тэн пүүлээд гэллээд авчий. Үнэ ингээд тохирч шийдгүүднээс ерөнхий мэндийн тушаал дээр бол яг тэр уухан амнаас нь одоо олборлж байгаа яг тэр бодит үнээр нь л бид нар үйж байгаа. Ингүүл иргэндэж тэр аж ахуйн нэгдчихсэн одоо хохирлгүй. Нийслэлд зөвшөөрөл бүхий түүхийн нүрс төлдөг 409 уурын зуух байдаг байна. Айл өрхүүдэд хадгалагдаж байгаа түүхийн нүрсийг худалдан авч эдгээр зуухнуудын хэрэглээнд шилжүүлэхээс гадна ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн халаалтанд ашиглах юм. Хяналт шалгалтын ажлыг нийслэлийн 6 дүүргийн хэмжээнд энэ сарын 26-ны өдөр хүртэл хийх юм байна. Өмнөг аймгийн ганц модны бомбтой хил залгаа бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Баяннуур аймагт гайлийн баталгаат төвийг байгуулсан байна. Энэ төв байгуулагдсанаар хоёр улсын аж ахуйн нэгжүүдийн бараа бүтээгдэхүүнийг хилээр төргийн шуургаар нэвтрүүлэх боломж бүрдэж байгаа юм. За мөн хоёр улсын гадаад худалдааны бараа эргэлт 3 дахин нэмэгдэнэ гэдгийг албаныхаа онцолж байна. Манай сурвалжлагч анх 2 зураглаач инх төвшнөр Баяннуур аймгаас мэдээллийг илгээлээ. Логистикийн төв хугацаа ёсоор 90 хонд ашиглалтанд орох байсан. Гэтэл Хятадын засгийн газраас хоёр улсын гадаад худалдаа бараа эргэлтийг нэмэгдүүлэх үүднээс ажлыг эртэмжүүлсэн байна. Баяннуур аймаг газар тариалан голлсон бүс нутаг. Өмнөг аймагтай хил залгаа оршдог. Гайлын баталгаатай логистикийн төв ашиглалтанд орсноор ганц модны бомтоор бизнес эрхлэгчид баталгаат бүтээгдэхүүнээ өмнөд туршид худалдаалах боломж бүрдэж байгаамаа. Монголын одоо үйлдвэрлэгчдийн хувьд маш том боломж түүхийн шинэ уулснаас алхам болж байгаа. За 20 гаруй компани 100 гаруй бүтээгдэхүүн за мөн зэсийн бас баяжуулалт ингээд шууд үнийг аль ирж байгаа нь эндээс дамжаад Хятад орондоо дээрээс дэлхийн бүх одоо улс орн руу одоо шууд гарц бий болж байгаа юм маш чухал алхам. Цаашдаа бид Монголын бүх ил одоо бүтээгдэхүүн үйлчилгээ экспортлох боломжтой төр бараа бүтээгдэхүүнийг одоо энэ хүн төсөл маань энэ бие загварын гүний гайлаар дамжуулан одоо борлуулалтыг хийх болно. Эхний удаад манай улсаас 20 орчим компани бүтээгдэхүүн өмнөд хөрш рүү экспортлогдсон юм а. Зөвхөн уул ургаа гэлтгүү хувцас, ноос ноолуур, гурилан бүтээгдэхүүнийг Баяннуур гэлтгүү зэрэгэлдийн аймаг гушууд цаашлаад хөх хотын ард иргэдэд худалдан борлуулах өргөн боломж нээгдэж байгаа нь энэ юм а. Паула нэрийн бичээнийг цуглуулга өнөөдөр энд ирж дэлгэгдэж байгаа. Бид Францын компанитай хамтарсан яг органик бүтээгдэхүүнүүд дээр хийсэн одоо ийм бүтээгдэхүүнээ анх удаа одоо энд танилцуулж байгаа. Тэгээд ер нь бол худалдан авагчнаар нэлээд сонирхож байгаагаараа цаашид бид нар эмийн ургамалтай гурилан бүтээгдэхүүний цоврал ирүүл авчирч танилцуулахаар одоо энд ярилцж байна. Нэг бүс нэг зам санаачлагын хүрээнд бий болж байгаа энэ удаагийн логистикийн гайлын баталгааг дагуулах нь Монгол болон бүгд найрамдах Хятад ард улсын худалдааны шатанд гарч байгаа нэг томоохон алхмаа гэж үзэж байна. Өвөр Монголын баруун бүсийн худалдааны томоохон төв гэж тооцож болох юм. Мөн Баяннуур аймгийн хүнсний ногоо, жимс жимсгнийг Монголын зах зээлд 24 цагийн дотор хүргэх боломж бүрдсэн. Цаашид бараа эргэлтийг нэмэгдүүлэхэд хоёр тал илүү анхаарч ажиллах болно. Хоёр улсын мэргэжлийн хэлтийн байгууллагууд чанартай эрүүл аюулгүй бүтээгдэхүүнийг экспортлоход хамтарч ажиллана. Манай талаас хил орчмын лабораторийн хүчин чадлыг нэмэгдүүлж эхэлсэн байна. Тэр дундаа гашуун сухад бомтын мэргэжлийн хэлтийн хүчин чадлыг нэмэгдүүлэхээр болсон байна. Хоёр улсын засгийн газар хоорондын хэлцээрийн дагуу нэвтрүүлэх тал дээр бол анхаарч ажиллаж байгаа. За мэргэжлийн хэлтийн байгууллагууд үндэсний аюулгүй байдлыг анхаарах, за лабораторийн хүчин чадал дээр анхаарч бол одоо Монгол улстай импорт орж иж байгаа түүний чанарын аюулгүй байдлыг анхаарч одоо жимснийг нэвтрүүлэх болон бусад бараа бүтээгдэхүүн нэвтрүүлэх талаар бол нэлээд анхаарч бол чанартай бараа бүтээгдэхүүн хэрэглэгчтэй нийлүүлэх тал дээр бол анхаарч ажиллаж байгаа. Гайлын баталгаад логистикийн төвд нийтдээ 100 сая оны хөрөнгө оруулалт хийсэн байна. Цаашид зөвхөн хоёр улсын бараа эргэлтийг нэмэгдүүлэх бус Оросын холбооны улс Казахстан, Европын улс орнуудтай гадаад худалдаа хийх боломж бүрдэнэ гэж харжээ.
Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна. Хөх тэнгэрийн орноор нэртэй гэрэл зургийн үзэсгэлэн өнөөдөр нээлттэй хийлээ. Уламжлалт Монгол сэтгэлгээг байгалийн урлалтай хослуулсан энэ үзэсгэлэнд нийтдээ 40 гаруй бүтээл дэлгэгдсэн байна. За бидний сайн таних алдартай хүмүүсийн хөрөг зургийг энд дэлгэсэн байгааг та бүхэн харж байна. Мөн байгалийн үзэсгэлэнт ховор төрхийг дуранд инхүү болгожээ. Гэрэл зураг нь мэдрэмж мөн эрэл хайгуул юм а гэдгийг эндээс харж болохоор байлаа. Үзэсгэлэн гаргасан гэрэл зурагчнын ган үлцийн хувьд өмнө нь Монголдо төдөөгүй гадны улс орнуудад ч цувралаар уран бүтээлээ дэлгэж үзүүлж байсныг бото зураг сонирхогчид сайн мэднэ. Ерөнхийдөө би байгалийн гэрэл зураг, аялын гэрэл зураг, тэгээ нүүдэлчдийн соёлыг харуулсан гэрэл зураг гэдэг төлхөө авдаг. Яг энэ чиглэлээр энэ үзэсгэлэнгээ бас тэглэж гаргасан. Бүтээлүүд маань хүмүүсийн сэтгэл санаанд их нийцж байгаа болохоор сэтгэл минь их сайхан байна. За үзэсгэлэнгийн танхимд Монгол Улсын ерөнхий сайд өргөдөж гэрэл зургийн үзэсгэлэнтэй танилцлаа. Тэрээр бид өнгөрсөн хугацаанд материалог эд баялагын өсөлтийг илүү чухалчилж байлаа. Харин одоо засгийн газраас урлаг уран сайхныг дэмжиж олонний хүртэл болгоход анхаарч ажиллана гэдгийг тодтогсон юм а. Одоо олон түмэнд одоо таниулан сурталчилдаг ийм одоо соён гэрэл өгөх ажлыг одоо хийж байгаад би бас их баяртай байна. Ингээд одоо ган үзээд улам их одоо амжилт хүсье. Монгол орны нийт шинэ үеийн түүхийг баримтат гэрэл зургаар бичиж үлдээх, луггүй хөдөлмөртөнд талбарлал хийж, Монголын соёлын өдрүүдийн хүрээнд Хятад улсын нийслэл байж батнад дэлгэсэн хөх тэнгэрийн орноор 3 гэрэл зургийн үзэсгэлэнгээ олон нийтэд хүргэж буйд баяр хүргэн энэхүү хөтөлбөрийг хадгалуулваа. Гэрэл зураг нь нэг агшин, тэр агшныг хизээж эргүүлж болохгүй. Тиймээс дуранд үлдсэн бото дүрс цаг өнгөрөх тусам илүү үнэтэй болдог юм а. Нийслэлийн шилдэг хүүхэд шалгаруулах ёслолын ажиллагаа бол авиас чадвар эдийн мэдлэгээрэн үе тэнгийнхнийг манлайлсан 200 гаруй хүүхэд энэ шалгаруулалтанд оролцсон байна. Өнөөдөр 5 номинацийн нийслэлийн шилдэг хүүхдүүдийг тодруулжээ. Энэ бол Багнуур дүүргийн сод сургуулийн 7 дугаар ангийн сурагч Ангарагийн зурсан 10 гигэн морь гэдэг нэртэй зураг. Тэрээр зургаа кубизм аргаар зурдаг. Кубизм гэдэг нь өөрийн мэдрэмж дүрслэлээ гаргаад өнгө будгаа тохируулан сэтгэн бодож зурхийг хэлдэг байна. Ангарагийн зурсан зурагтай оролт олон улсын зах зээлд маш амжилттай борлуулагдж байжээ. Одоо эхнийхээ зурагтай оролтоо зарагдад дууссан. Дараагийн шинэ зургуудад явуулсан байгаа. Одоо хэвлэгдэж байгаа. Зураг зурх их гоё. Тэгэд өөрөө тэндээсээ таашаалыг мэдэрч болдог. Тэр тусмал надад их гоё байдаг. Спортын төрөлд маш олон хүүхдүүд өрсөлдснөөс нийслэлийн шилдэг тамирчин хүүхдээр энх хүслэн шалгарсан юм. Тэрээр манай улсад дөнгөж хөгжиж байгаа усан спортоор хичээлдэг. Энх хүслэн нийслэлдээ төдийгүй олон улсын тэмцээнд амжилт гаргасан шилдэг тамирчин юм. Яг түүн шиг салбар бүртээ амжилт гаргасан хүүхдүүдийг энхүү шагналаа. Нийслэлийн шилдэг хүүхдүүд яг 2 тудаага нэр дэвсэн. Тэгээд өнгөрсөн удаад нь чадаагүй энэ удаад авсандаа маш их баяртай байна. Нийслэлийн оюунлаг хүүхдэд шалгарсан бас миний одоо сурагч хүний хувьд их нэр төрийн хэрэг гэж бодож байгаа. Хийж байгаа тэр бүтээлч байдлыг нь тэр оюуны одоо гаргасан амжилтыг нь спортын талбарт гаргасан амжилтыг нь нийгмийн сайн сайхны төлөө хийж байгаа тэр бүх сайн сайхан ажлуудыг нь олон нийтэд үеийнхэнд нь сурталчлах түгээн дэлгэрүүлж иж энэ нийгмийг бол илүү одоо сайн сайхан болгоно гэдэг энэ зорилгын дор энэ арга хэмжээг бол жил болгон уламжлуулдаг байгаа. Нийслэлийн шилдэгээр шалгарсан хүүхдүүд өөрсдийн сонгосон чиглэлийн хичээл, спорт, урлагийн салбартаа маш дуртай гэдгээ хэлж байлаа. Дуртай зүйлээ хийхэд тодорхой хэмжээний цаг хугацаа, хичээл зүтгэл, зориулалт гаргасны үр дүнд энэ амжилтад хүрсэн гэдгээ онцолж байсан юм а. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас оны шилдэг аж ахуйн нэгжүүдэн шалгарууллаа. Улсынхаа нийгмийн эдийн засгийн өсөлтөнд хувь нэмэр оруулсан байгууллага аж ахуйн нэгжийг шалгаруулж, 2 оны цагт Меркурий цомын эздийг тодруулдаг юм а. Энэ жил 23 дахь шилдэн шилдэгүүдийг шалгаруулсан байна. Энтерпренер 2019-ийн Гран-приг Эрдэнэт үйлдвэр төрийн өмчөд үйлдвэрийн газар хүртлээ. 2019 онд Эрдэнэт үйлдвэрийн геолог хайгуулын ажилдаа тодорхой хөрөнгө мөнгө зарцуулж үйлдвэрийн нөөц нэмэгдсэн тухай таатай мэдээг олонд дуулгасан онцгой жил байсан юм. Сүүлийн 3 жил геолог хайгуулынхаа ажилд онцгой анхаарал хандууллаа. Энэ хугацаанд 20 орчим сая долларыг геологийн судалгаа төрөл бүрийн ажилд зарцууллаа. Энэний үр дүнд бид үйлдвэрлэлийнхээ нөөц баялагийг 20 жилээр уртасгаж чадлаа. Ийм учраас өнөөдөр бид цаашдаа Эрдэнэт үйлдвэр маань энэ уулаан, энэ буянтай уулаан түшээд наандаж 60 жил ажиллах ийм одоо
сайхан боломж нөхцөл бүрдэж байна. Меркури замын эзэд топ 10-т жил дараалан багтаж амжилтаа ахиулсан байгууллагууд олон байлаа. Тухайлбал Mobicom корпорац 23 дахь жилдээ топ 10-т багтаж хэрэглэгч үйлчлүүлэгчтэй олон боломжийг олгохоор төлөвлөн ажиллаж байна. За мөн борлуулалтаа нэмж тэр хэмжээгээр улсад төлөх татварын хэмжээ нэмэгдсэн. Хүнсний аюулгүй байдал тэр дундаа хангамж хүртээмжийн асуудалд онцгой шийдэл олж хэрэгжүүлсэн гэд салбараас топ 10-т багтсан байлаа. 4G технологи суурилсан шин төрлийн дата бүтцүүдийг нэлээд анхаарлаа. Хэрэглэгчид маань ч нэлээд талархалтай хүлээж авлаа. Wash төсөл гэж байдаг. Сумдын бага дунд сургуулиудын ариун цэврийн өрөөг төвчүүлэх. За энэ өнөөдрийн байдлаар бид нар нийтдээ энэ улс даяар бол 88 сумдад энэ ариун цэврийн төвчлөлтийг хийгээд байна. Борлуулалтын орлогоо нэмэн ойлдог компани маань 20 гаруй хувиар өсгөж улсад төлдөг татврынхаа хэмжээг өмнөх оноос 13 хувиар өсгсөн амжилттай 2019 оныг үдэж байна. Манай Монгол улс чинь өндөгнийхөө хэрэглээний 50% импортоор авдаг. Бид нар бол одоо бас энэ өндгийг бол өөрсдөө дотооддоо үйлдвэрлэх бүрэн боломжтой. Ийм учраас бид бол IPO гаргаж олон нийтийн компани болж хөрөнгө татан төвлөрүүлээд тэр татан төвлөрүүлсэн хөрөнгөөрөө үйлдвэрлэлийнхээ үйл ажиллагааг нэмэгдүүлээд өнгөө бол 100% дотооддоо үйлдвэрлэдэг болёо гэж байна. Шилдэг гарааны бизнес стартап энтерпренер төрөлд манайх компани шалгарлаа. Манай компани 21,330 сумыг холбосон борлуул захиалгын нэгдсэн системийг хийсэн. Одоогийн байдлаар 6,000 гаруй дэлгүүрийг 50 гаруй үндэсний үйлдвэрлэгч компанитай холбогдсон байна. За 2020 онд 21 аймагт байгаа бүх жижиг дунд бизнес эрхлэгчдийг Улаанбаатар хотын зах зээлд холбохоор ажиллаж байна. За энэхүү аялал жуулчлал мэдээллийн технологи харилцаа холбоо сайн засагдал хэрэгжүүлэгч гээд 30 гаруй номинацаар аж ахуйн нэгж байгууллагуудынхаа 2019 оны ажлыг дүгнэж шилдэгүүдэд шалгарууллаа. Топ 100 аж ахуйн нэгжээс ялгаатай нь энд компаниудын өөрсдийнх нь хэрэгжүүлсэн санаачлага түүнийх нь үр дүн чухал байр суурь эзэлдэг юм а. Энтерпренер 2019 оны шилдэг шалгаруулалтанд MCS Group-ийн 2 компани топ 10-д багтлаа. Тэд үйл ажиллагаагаа үргэлжлүүлж бүтээмжтэй ажиллахаас гадна нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хамгийн олон ажил хийсэн хамт олон болжээ. Оны онцлог 10 аж ахуйн нэгжид MCS Group-ийн 2 компани шалгарлаа. Energy Resource компани хувьд гэхэд 9 дэх удаага оны онцлог аж ахуйн нэгжээр шалгарлаа. Олон улсын зах зээлээс босгосон санхүүжилтээр үйл ажиллагаагаа өргөжүүлж мөн эрүүл мэнд боловсролыг дэмжсэн төсөл хөтөлбөрүүдийг дэмжин ажиллаж байна. Жишээлбэл 2019 он зүрхний төрөлхийн ажигтай 40 хүүхдэд амьдрал биелэгдэх бяцхан зүрх төсөл 920 сая төгрөг, эжидийн орон 2 төсөлд 740 сая төгрөг, говийн аймагуудын нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасаг шаардлагатай тоног төхөөрөмж нийлүүлэх төсөлд 370 сая төгрөгийг тус хандвалсан байна. Утаагүй үйлдвэрлэлийг бий болгох юм. Өөрөөр хэлбэл шингэн хийнээс үйлдвэрлэлийн уур гаргана. Түүхийн нүүрс түлш ашиглахгүй, хатуу түлш ашиглахгүй гэсэн үг. Ингэснээрээ бол салбартаа мөн бусад үйлдвэрлэлийн чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллагад бас тэргүүлэгч анхдагч болох байх. Тэдний сүүлийн 15 жилийн турш тууштай дэмжиж байгаа 3-ыг харьцах 3 сагсан бөмбөгийн спортоор хичээлдэг Монгол залуус өсрөнгөө амжилт гаргаж Монгол улс түүхэндээ анх удаа багийн төрлөөр Олимпийн наадамд оролцох эрхээ авсан нь тэдний 2019 оны онцлог амжилт болж байна. 2019 оны онцлог аж ахуйн нэгжээр Үзэгчдээ соёл урлагийн болонтой анхаарлаа хандуулна. Дэлхийн улс орнууд хувцас загварын салбараа хөгжүүлж эдийн засаг болоод олон улс дахь нэр хүндэн өсөгдөж жишг байдаг. За харин манай улсын хувьд дотоодын зах зээлийн багагүй хувийг эзэлдэг загварын салбартаа анхаарал хандуулж чаддаг болов. Энэ талаарх мэдээллийг соёл урлагийн болонд манай нэвтрүүлэгч анх хоёр хөндөж байна. Их сонирхолтой сэдвийг сонгон авсан байна анх хоёраа. За оройн дөргий. За мэдээлэл өргөхөө. За тэгье. Эхлээд дэлхийн хувцас загварын салбарт эргэлддэг эдийн засгийн тоон статистик үзүүлэлттэй холбоотой мэдээллийг үзэгчдэд хүргэе гэж бодож байна. За дэлхийд дахина бэлэн хувцасны зах зээл салбарт 2017 оны байдлаар эрэгтэй хувцас 402 тэрбум Америк доллар, эмэгтэй хувцас 621 тэрбум Америк доллар, хүүхдийн хувцас 186 тэрбум Америк доллар жилдээ эргэлдэхэ гэсэн ийм мэдээ байдаг бол харин манай Монгол улсын тухайд за эрэгтэй хувцасны тухайд бол 40 тэрбум Америк доллар, эмэгтэй хувцасны тухайд 56 тэрбум Америк доллар, хүүхдийн хувцасны тухайд 12 тэрбум Америк доллар эргэлддэг юм байна. За энэ нийт эдийн засгийн тоон үзүүлэлтийн ердөө 10 хүрэхгүй хувийг дотоодын үйлдвэрүүд болоод хувцас загвар зохион бүтээгчид хангаж чаддгаа гэсэн ийм мэдээлэл байна. За бид энэ удаад хувцас загварын салбар ер нь манай Монгол улсад ямархуу хөгжилтэй байна. Дээрээс нь энэ 10%-ийг нэмэх боломж байна уу? Ямар асуудал үүсдэг вэ гэсэн сэдвээр мэдээлэл авахаар зочин хүрээд байна. Манай студид загвар зохион бүтээгч Ариуна Сүрий хүрэлцэн ирсэн байна.
За орой минь төргий. Манай студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. За эхлээд танаас нэг чухал асуултыг асууя гэж бодож байна. За энэ юу вэ гэхээр 10% хүрэхгүй одоо хэмжээнд манай загвар зохион бүтээгчид болоод үйлдвэрүүд хувцас бүтээж штэ. Үүний одоо гол асуудал нь юу юм бэ? Монголчууд яагаад үйлдвэрлэгч болж чадахгүй байна? За энэ мэдээж хэрэг маш олон асуудлуудтай холбогдох байх л та. Мэдээж хэрэг хүний нөөц байна, тэ боловсон хүчин. Тэгээд бас борлуулалтын зах зээл бас богинохон жижигхэн хүрээнд биднээс ажиллаж штэ. Тэгэхээр энийг заавалчгүй гадагшаад хэлэх ёстой гэж биднээс харж байгаа. Тэгэхээр олон нийтийн дунд ямар ойлголт хандлага байдаг вэ гэхээр загвар зохион бүтээгч нар өөрсдөө үнэхээр авьяастай байх юм бол дэлхийд танигдах юм байна, олон улсад амжилттай явах юм байна гэдэг байдлаар л ингэж хараад идэг штэ. Гэтэл энэ амжилтанд хөтлөж байгаа хамгийн гол зүйл юу вэ? Тухайлбал төрөөс ямар дэмжлэг үзүүлдэг юм? Бидний наад захын таньж байгаагаар манад одоо өөр улсын дизайнер ирэхэд бусад тухайн элчин сайдууд яаж ямар мундаг хүлээж авч манай бүх Монголын одоо одуудыг, танилуудыг те бүх энэ алдартай хүмүүсийг суулгаж байгаа тэр загвар зохион бүтээгчтэй Монголд алдартай болгочоо буцаачдаг билээ те. Гэх мэтлэн зүгээр л биднүүсийн нутаг дэвсгэр дээр болж байгаа юм том сурталчилгаанууд хийгдэж штэ. Олон улсад жишээлбэл Японд жишээлбэл өөрсдийнхөө загвар зохион бүтээгчдийг брендийг бас алдартай болохын тулд Парисын, Миланы, Нью-Йоркийн том фэшн викүүд рүү тэрийг түлхүүц ингэж анхааралтай оруулж тэгээд тэр брендийг дэмжиж ингэж одоо спонсордсон том байгууллагуудыг нэгсэндээ бас урамшуулж татврын бодлогоор ч гэдэм үү дэмжиж ингэж ажилтг юм байна төр нь өөрөө. Тэр ганцхан л төр ингээл дандаа мөнгө өгөөл ингээд яагаад ахта биш. Тэр гарцыг нь бас айгүй гоё зүв бэлдэж өгдөг том корпорациудаа дэмжсэн корпорациудыг нэгсэндээ бас улс нь урамшуулж яадаг ийм системтэй байдаг юм байна. Ариуна сүрийн брэндүүд 2012 оноос эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Tokyo Fashion Week гэдэг юм уу ингээд томоохон загварын наадмуудад олон улсын томоохон үйл ажиллагаанууд оролцож ирсэн. Одоо яг энэ ингээд олон улс руу гарахад та бүхний хувьд хэр ойрхон байна, хэр хүндрэлтэй байна, үүн дээр хийж байгаа алхам байна уу? Өнөөдрийн Монголын нөхцөл байдал яг ямар байна? Та энэ дэр нэг товчхон хариулт өгөөч. Тэгээ хүүгээд хамтлагийн одоо хувцсыг манайх одоо бас зохион бүтээсэн байгаа тий. Энэний дагуу бас маш олон одоо хүмүүс ханддаг биднес рүү энэ хувцсыг худалдаж авахынсан ямар хүн хийсэн бэ? Хаанаас худалдаж авч болох вэ гэд. Тэгэхээр одоо өнөөдөр 30 сая хүмүүс тэр хамтлагийг үзсэн байна. Тэгээ магадгүй 3 саяны potential buyer-ууд байгаа тий. Худалдаа авагч нар байгаа. За болоо түүний 10% нь 30 мянгад нь ч юм уу тий 300 мянгад нь цөмөрөө ингээд өнөөдөр хийж байгаа хувцаа ингээд хүрхийг хичээл та. Тэгэхэд биднээс зах зээл бас байна гэж харж байна. Маш том боломжууд байна. Тэгэхээр энэний төлөө яах ёстой гэхээр тэр үйлчлүүлэгчдэргээ хандсан том ажлуудад оролцох нь байна. PR, маркетингийг зөв хийх нь байна. Тэр алхмыг хийхэд нь бас туслах гадны тэр угаасаа ажиллаа хийхээс сурцсан хүмүүсээр нь биднээс бас ажлыг нь хийх ёстой гэж харж байгаа. Бид нар бол одоо зөв анх л удаа загварын салбарт одоо дэлхийн загварын салбарт орж ирж байна шүү дээ тий. Гэдэг утгаараа бид нар бол жоохон хөвгтүүд тэгэхээр одоо том болсон хүмүүсээр нь бид нар хийх ёстой гэж бодож байгаа. За баярлалаа танд. Зүгээр баярлалаа. За үзэгчдээ бид энэ удаагийн соёл урлагийн буланда Монголын загварын салбарын хөгжил тулгарч байгаа асуудлууд ач холбогдлын тухай ярилцлагыг өргөнүүллээ. Манай студид загвар зохион бүтээгч Ариуна Сүрээ өргөдөн ярилцлага өглөө. За соёл урлагийн буланг та бүхэнд манай нэвтрүүлэгч анх баяр хүргэлээ. Тэгэхээр цагийн үрд хөтөлбөр Игэл Баатаруудаа тодруулж байна. Их амжилт үзүүлсэн, игэлгүй зориг гаргасан шудраг үнний үлгэр дуурайл үзүүлдэг гэд иргэдээсээ төлөөллийг тодруулдаг боломжтой. Өнөөдөр бид шудраг татвар төлөгчийг онцлон сурвалжилж байгаа юм. Хөдөлмөрлөж амьдралаа залгуулах, хөдөлмөрийн үр шимийг зөвхөн өөрийн гэр бүлдээ бос харин бусдад ч гэсэн түгээх нь бизнес эрхлэгч татвар төлөгчийн үүрэг юм а гэж цагийн үрдийн өнөөдрийн Баатар тодорхойлсон юм. Лангуунаас хэрэглэгчийн гарт хүргэх учраас ногооныхоо мууцныг нь ялгаж цэвэрлэх ёстой. Шинэ жилийн баярын энэ өдрүүдэд хүн бүрт хариуцснаас нь илүү үүрэг ногдож байгаа учраас дарга өнөөдөр зойронд ажиллаж байна. За манай ажил чинь тэгэл өглөөнөөс ороо хүртэл ингээл ажил үргэлжилдэг. Тэгээ би одоо энд оролцохгүй байхыг тэгэхгүй хамт ингээл хүмүүстэйгээ өнөөдөр ингээл ногоо ялгалцаад байж байна. Одоо ногооны энэ бас лангуун дээр ингээд хальсмэлсийг авч хийхгүй бол бизнес эрхлэгч бол зөвхөн орлого зарлага тоолно гэсэн үг биш ээ. Цогц сайхан л гэхэд худалдааны төвийнхөө удирдагч дарга, төлөвлөгч, хянагч, ачигч, бас зойрны хэмжигч. Байцаа луунг бол одоо 0-оос нэмэх 1 градус татгалдаг. Тэгээ энэ тусгай өөрөө температураараа ингээд юугаан тохируулаад явчихдаг. Энэ бол одоо байцаа луун
одоо энэ манжингийн манжингийн камер байгаамаа. Ногоо зориултын дагуу хадгалах юм хөргүүр тавиад тэгээд энэ тусдаа камернууд төмс хадгалах одоо байцаалуу хадгалах чинь өөр градусаар хадгалдаг. Учираас ийм төхөөрөмжүүд тавиад тэг өнөөдрийн байдлаар өөрийнхөө энэ 12 сумын ногоочдын хадгалж болж байна. Ачаал шинэ жилийн мэгээр чи өөрөө орно шүү дээ. Өөрөө одоо 5-10 ил төмс хийхдээ алиби хилцээти гэж удаатай. Тэгээд нөө цэвэрхэн байхаарахгүй хувцсан нар чинь дороо шороо болчихно. Баяр мэрийн өдрөл зав гарахгүй шүү дээ. Өнөө нэг одоо маргааш оны эцэс болчлоо. Өнөө хүмүүсийн мөнгөийг шилжүүлэхгүй ороо тэгээд манай ихнэр чинь ирээд бид нар ч мөнгө цаасаа янзлаад өнөө маргааш чинь баяр маяраар одоо чин хүлээ авалт юу баяр ёслох ихтэй үеэс ч юу маргаас их бараа мараагаан тэгээд өдөр өнөө манай ажилч ерөөсөө нэг байлттай кино шиг л байдсан зарим. Тэгэл ерөөсөө бараагаан шүн одоо маргааш ачих бараагаан маргаашин захи шүн төлөвлөж чанаад маргаашин захим. Их ажлын ард гарах тэнхэг ингэж бусдад үлгэрлэхээс гадна цогц сайхан ажлын байр бий болгож улсдаа үйл хөдлөх, үйл ажиллагаа эрхлэх, худалдан авалтын гих зэрэгээр татвараа хамгийн шударгаар төлдөг нэгэн. Учир нь тэрээр түүний төлсөн татварын мөнгө хэрэгтэй нэгэндээ заавал очтгоо гэж дүүрэн итгэлтэй явдаг юм аа. Татварын юугаар одоо нийгмийн эмзэг бүлгийн иргэд байна. Одоо мөн одоо тэжээгч одоо юугаа алдсан хүмүүс байна, нэн ядуу хүмүүс байна, өрхийн амжиргаа хүрхгүй одоо өрх толгойлсон эмэгтэйчүүд байна. Энэ бүгдэд бас зөх хэмжээний одоо энэ татвар төлснөөр бас үр ашиг өгөх нь зүйтэй болов гэж бодож байна. 90-ад он гарснаас хойш хүнсний ногоо борлуулж эхэлсэн тэрээр бусдын адилал бор бохсгүй хөдөлмөрлөгч үр шимийг нийнхүү олонд түгэх чин сэтгэлээр ялгарч байна. Түүний хувьд өнөөдрийн байдлаар худалдааныхаа төвд нутгийнхаа 30 гаруй хүнийг ажлын байраар хангаж байна. Хэдийгээр одоо худалдагч нар байсан ч гэсэн хамт тийм хүчээр тэгээ энэ бүхэн байна одоо манай үйлчлүүлэгч харилцагчид одоо хамт олонны маань одоо амжилт юм да. Цагийн хүрд хөтөлбөрөөр энэ 7 хоногт 2020 оноос эхлэн хэрэгжиж эхлэх шинэ хуулиудын талаар цувралаар хүргэж байгаа. За өнөөдөр бид хувь хүний орлогын албан татварын тухай хуульд тусгагдсан иргэдэд ашигтай шинэлэг зүйл заалтуудын талаар та бүхэнд хүрэхээр бэлтгэлээ. Одоогийн мөрдөгдөж байгаа хуулиар анхудаа орон сууц худалдан авсан бол 3 сая төгрөгийн буцаа олголт авч байгаа. За 2019 онд орон сууцныханд гэрчлэгээ гарсан хүмүүс өмнө нь мөрдөгдөж байсан хуулийн хүрээнд 3 сая төгрөгийн хөнгөлөлтөө эдэлнэ. За харин эх оноос анхудаа байр авсан иргэд 6 сая төгрөгийн буцаа олголт авах боломж бүрдэж байна. За тус хуульд сургалтын төлбөрийг төлсөн буцаа олголтыг авах зүйл заалтад шинэлэг өөр нэгэн зохицуулалт орсон байна. Сургалтын төлбөрийн хөнгөлөлт эдэлж байгаа татвар төлөгчд маань одоо өмнө нь бол хууль заахтаа зөвхөн одоо татвар төлөгчийн төрсөн буюу өрчилсөн хүүхэд гэсэн заалттай байсан бол одоо төрсөн хүүхэд, дагвар хүүхэд мөн дээрээс нэмээд асрамж дэмжлэгтэнд байгаа хүүхдийнхээ сургалтын төлбөрийг төлсөн бол энэ хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой болсон байгаа. За мөн энэ хуулийн заалтын дагуу бизнес эрхэлж байгаа хувь хүн Улаанбаатар хотоос 500 км-с дээш алцсагдсан бүсэд одоо бизнесээр эхэлж авах юм бол энэ алцсагдсан бүсийн хөнгөлөлтийг мөн эдлэхээр ийм залтууд орсон байна. Хүн амын орлогын албан татварын тухай хуульд татвараа үн зөвөөр тайлгнаж мэдүүлсэн иргэдэд хүндрэл чирэгдэл багуулах зорилгоор шинэлэг зохицуулалтуудыг олныг тусгаж өгсөн талаар татварын байцаагч нар хэлж байна. Хувийн орлогын албан татварын тухай хуульд орсон шинэ зохицуулалт нь Монгол улсад оршин суугч татвар төлөгч хувь хүн татварын тайлан гаргахдаа гадаад улсад төлсөн албан татварын дагсалтыг хийлгэх шинэ зохицуулалт бол бий болсон байгаа. Татварын ерхий газрын судалгаагаар жил ирэх бүр татварын хөнгөлөлт эдлэх иргэдийн тоо нэмэгдэж байгааг хэлж байна. За тиймээс иргэдэд аль болох чирэгдэл болохгүй байх. Татварын хөнгөлөлтөнд хамрагдах боломжийг нэмэгдүүлэхэд хүн амын орлогын албан татварын тухай хуулийн зорилго оршиж байгааг онцолж байсан юм. Улаанбаатар хотын гэр хорооллын дунд байрлах цэцэрлэг түрээлэнг бид уулын нуур нэрээр нь мэддэг. За энэ газарт хүүхдүүд өвөл зуны туршид чөлөө цагаан зүг боловсон өнгөрүүлдэг. За тэгвэл саяхнаас уулын нуур цэцэрлэг түрээлэн хүүхдүүдэд англи хэл мөн хөгжмийн боловсрол үн төлбөргүй сурах боломжийг бүрдүүлсэн байна.
Уулын нуур цэцэрлэгт хүрээлэнд хүүхэд залуус тоглож зугаалаа зогсохгүй сурч боловсрох нөхцөлийг бүрдүүлж байна. Энэ газар хүүхдүүдэд ярианы англи хэл болон хөгжмийн боловсрол эзэмшүүлж байгаа юм. Сургалт эхлээд 14 хонжуугаач 20 гаруй хүүхэд энд сурч байна. Англи хэл 7 хоногийн 1 өдөр хичээлдэг бол хөгжмийн хичээл 3 удаа ордог байна. Дээрх сургалтууд үн төлбөргүй. Энэ яг ажиллаа хийгээд явж явах явц донд бас одоо энд сургалт хэрэгтэй юм байна. Энэ авийн хүүхдүүд бас үн төлбөргүй дугууланд хамрагдах хэрэгтэй байна гэдэг санаанууд төрөө явж байгаа. Өнгөрсөн хавар нэг Франц найз бас тэндээ Францтай хандив мөнгө босгоод тодорхой хэмжээгээр хөгжмийн зэмсгүүд одоо шинэ зэмсгүүд авч өгөх багшийн цалин эднэрийг бас ингээд энэ дээр туслаад явж байгаа. Одоо уулын нуур цэцэрлэгт хүрээлэн халаалтын асуудлаа шийдчихвэл хүүхдүүд илүү тогтвортой орчинд сурч болохоор байна. Тэд эхний удаад 6 халаагуур залгасан ч хангалттай хэмжээнд халааж чадахгүй байгааг цэцэрлэгт хүрээлэнгийнхэн хэллээ. Одоо морь ууран дээр ихэд нэг 5 6 хүүхэд байна. Төгөлдөр ууран дээр нэг 2 3 хүүхэд, гитарын дээр бас нэг 5 6 хүүхэд гэж явж байна да. Орчин нөхцөл бол ерөнхийдөө боломжийн гайгүй. Одоо дулаараа ирэхээр гайгүй болох байх. Одоохондоо нэг халаалт авах болохоор жоохон хүүхдэн байх шиг байна. Хүүхдүүд нэг мориор тоглохоор гоё сонсогдоод гоё тоглох мориор гоё юм байна гэж тал. Одоо энэ чи нэг 3 4 дахь оролтно. Одоо дангаамал явсарч байгаа. Энэ газар 7 жилийн өмнө хогийн цэг байсан. Иргэн үлзий тогтох өөрийн санаачлагаар цэцэрлэгт хүрээлэн тохижуулсан. Өнгөрсөн хугацаанд нийт 80 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийжээ. Түүнчлэн цэцэрлэгт хүрээлэнд 100 гаруй буцууг тарьсан байна. Мөн хүүхдүүд зуны улиралд заваар зугаалan Улаанбаатар хотыг бүтнээр нь толдох боломжтой. Харин өвлийн улиралд таны харж байгаа мөсөн гулгуурын талбай ажилласнаар энэ газарт бүтэн жилийн турш хүүхэд залуусын хөл тасардаггүй. Яг энэ гоё. Тэгээд хүүхдүүдэд тэгэл хөөцөлтөөл. Тэгэл богоом ингээд араасаа төвж явал. Гоё нөө цагийн амин гоё 100 өнгөрүүлдэг. Ер нь өдөр болгоно 2-3 цагийн хооронд голддаг. Тэгээ чөлөө цагаараа хичээлийнхаа зав цагаар хагасаамс амралтын өдрөдөр энд өнгөрүүлдэг. Одоо баг бүгдээрээ л таньдаг болсон. Бүгд л айдууддаг. Тэгээд ер нь төгжилтэй шүү дээ. Чөлөө цагаа өнгөрүүлэхэд нь бодовсоо ер нь гоё эрүүл мэндэд ашигтай. Өвөл зуны улиралд зав болон мөсөн гулгуур ажилуулан багахан орлого олдогч энэ нь хаач хүрэлцдэггүй гэж байна. Энэ газарт 2014 болон 2018 онуудад нийслэл дүүргийн захиргаанаас нийт 20 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Мөн иргэдийн хандиваар 3000 гаруй хүүхдийн ном шинэхэн гацууртаа болсондоо тэд баяртай байна. Өврангай аймгийн Үлзий цумынхан олон улсын стандартад нийцсэн спорт заалтай болжээ. За ингэснээр улс бүсийн хэмжээний тэмцээн уралдаан зохион байгуулах боломж бүрдгээс гадна сурагчид эрүүл аюулгүй орчинд хичээлэх боломжтой болж байгаа юм. Үлзий цумын ерөнхий боловсролын сургуулийн спорт зал 44 жилийн өмнө баригдаж байжээ. Хан таазан цуурайтай шалнаасаа дулаан алддаг стандарт бус хэмжээтэй юм байна. Гэсэн чинь зааландаа олон жил нийтийн бие тамирын арга хэмжээг зохион байгуулж байсан байна. Энийг бол ашиглаж болохгүй гэсэн тийм одоо дүгнэлтүүд гарсан. Сүүлийн одоо 2-3 жил дандаа мэрэгжлийн хяналтаас дүгнэлтүүд гараад байгаа. Тэгээ ерөнхийдөө бол энэ заалцсан бол стандартын бус хэмжээ нь одоо их маш их жижигхэн. Тэгээ дээшээ тааз мааз нь бол их намхан. Хуучин спорт зал 8-ыг харьцах нь 17 м хэмжээтэй байсан бол одоо 300 орчим сурагч 22-ыг харьцах нь 30 м хэмжээтэй шинэ зааланд хичээллэх боломжтой боллоо. Өмнө бид болохоор аймгийн авраг тэгээ бүс мүс гээд зөндөө олон тэмцээнд явдаг байсан нөгөө нэг очоод том зааланд тоглохоор бид нэрээс ортно мэдэр тоглож чаддгүй ерөөсө байнга баримжаагаа алдаа тэгээд ерөөсө амжилт гаргадаггүй байсан. Тэгээд энэ зааланд тоглосноос хойш нэг удаа аймгийн авраг шалралт тэмцээнд яваад өмнө ерөөсө хождгүй байсан бол хождог болсон. Тэгээд хэмжээ идрээ мэддэг болоод энэ зааландаас маш их баяртай байна. Аймагт очиод өмнө тоглоход бид нэр амжилт гаргаж чаддагсан. За магадгүй заалах байж магадгүй. Тэгээд би волейболын спортоор 4 жил хичээлж байна. За одоо бид нар одоо аймгийн авраг, өсвөрийн авраг шалгаруулах тэмцээнд л одоо явах бэлтгэндээ. Тэмцээн уралдаан явсан хүмүүсд жижиг зааланд бэлтгэл хийчихэд том зааланд ч орон зай баримжаа алддаг. Иргэд их хэцүү байсан л да. Спорт залыг улсын төсвийн 870 сая төгрөгийн санхүүжилтээр барьж ашиглалтанд оруулж байна. Багийн тэмцээн уралдааныг зохион байгуулахаас гадна чөлөөт бүх фитнес, шатар, теннисээр хичээллэх боломжтой спортын зохицолбор нээлттэйлээ. Багийн тэмцээн уралдааныг зохион байгуулахаас гадна чөлөөт бүх фитнес, шатар, теннисээр хичээллэх боломжтой спортын зохицолбор нээлттэйлээ. Үлзий цуманд сүүлийн 13 жилийн хугацаанд улсын төсвөөр шинэ барилга бүтээн байгуулалтын ажил хийгдээгүй юм байна. Мөн улсын хурлын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зориг орон нутагт ажиллах үеэрээ Үлзий цумын иргэдтэй уулзаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болоод эх оноос хэрэгжиж эхлэх зарим хуулийн талаар иргэдэд мэдээлэл өгсөн байна.
Тухайлх юм бол татварын тухай хуулиар орон нутагт үйлдвэр үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгжүүдэд дэмжлэг үзүүлэх эргэцсэн орчин бүрдсэн гэдгийг онцолж байна. Иймээс сумандаан жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж, ажлын байрыг нэмэгдүүлэх замаар шилжилт хөдөлгөөнийг бууруулах чиглэлд анхаарч ажиллах хэрэгтэйг онцолжээ. Мөн энэ өвөл үлзийд суманд өвлжилт хүндрэх өрсөлдөлтэй нөхцөл байдал үүссэн учраас улсын онцгой комиссаас тус суманд автомашин өгснийг нь хүлээлгэн өгчээ. Үлзийд сумын 800 орчим малчин өрхийн 75% нь отроор өвлжиж байгаа юм. Малчдад шаардлагатай өвс тэжээл, төлөө зэрэг шаардлагатай зүйл дээр туслаж ажиллахыг сумын удирдлагуудад анхааруулсан байна. Өнөөдөр бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын зулын 25 болох богд зонхон ламын их дүүчин өдөр тохиож байна. За энэ өдөр сүсгдэн олон бурхны шашны хийдүүдэд мянган тахилын зул өргөж их ерөөл айлддаг уламжилтай юм. Зулын 25-ны өдөр айл бүхэн зул асаан буян үлддэг. Энэ өдөр мацаг барьж цагаан хоол идэж, бие хэл сэтгэлээ ариусхан, майн мэгзэм уншин гэртээ болон гадаа зул өргөвөл таны өргсөн нэг зул 1000 болж, уншсан нэг майн мэгзэм түм болон аривжиж их буян хураадаг гэж үздэг байна. Монголчууд богд зонховын дүүчин өдөр болохоос өмнө үүц махаа бэлтгэж гүйцээд зулын 25-нд тохиох үед тэдгээр амьтдыг сайн төрөл олуулахын тухайд буянд шамдан зул өргөдөг байна. За өнөөдрийн уншсан ном бол олон мянга түм дахин үрждэг. Тэр утгаараа бол их буян бол цаглаашгүйгээр сайхан хураадаг юм учиртай. Мөн барц мацаг барьж сайхан амтны амийг тасалахгүйгээр бие сэтгэлийн үүднээс сайхан буян хураадаг нь энэ өдрийн гол зорилго чиглэл болж байгаамаа. Ингэснээр бол олон түмэнд бол ач тусаа өгдөг, нас уртдаг гэдгийг бол их сайн хаанхарч бүгдээрээ санах хэрэгтэй маа. Ингээ буян их дэлгэрч болтбай юм болно. Үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд өрж байна. Мэдээллийг өнөөдөр та бүхэнд манай орчуулагч редактор Инх хамглан өгөхөд бэлэн болсон байна. Орой өдрөгөө. Баярлалаа орой өдрөгөө. За тэгэхээр бидний олон сар ярьсан Брекситийг хэрэгжүүлэх хуулийн төслийг парламентын Их Британий парламент баталсан байна. Энэ талаарх мэдээлэл бол өнөөдрийн олон улсын хэвлэл мэдээллийн хамгийн гол цөм мэдээлэл. Энэ талаар хоёулаа мэдээлэл эхлэх үү. Тэгэл яг олон сар үргэлжилсэн энэхүү Брекситийн гэрээ бас энэхүү аль бие усаар хэрэгжиж эхлэх гэж байна. Британий парламентын доод танхим буюу төлөөлөгчдийн танхим Европын холбоотой 2 жил гаруй хугацаанд хэлэлцэж баталсан гэрээг сойрхон баталсан мэдээлэл өнөөдөр яхаа аргаас олон улсын хүрээнд хамгийн анхаарал татсан сэдэв болж байна. За энэ гэрээний төслийг парламентын нийт гишүүдийн 358 дэмжиж 234 нь эсрэг санал өгсөн. За ингэснээр Их Британи, Умард Ирланд нэгдсэн вант улс эх 2020 оны 1-р сарын 31-нд Европын холбоог гэрээтэйгээр орхихоор болж байна. За олон улсын ажиглагч шинжээчдийн хувьд энэ сарын 12-нд болсон сонгуулийн үр дүн ерөнхий сайд Борис Джонсонд Брекситийг товлсон хугацаанд хэрэгжүүлэхэд томоохон түлхэц өглөө гэж харж байна. Одоо энэ хуулийн төслийг парламентын дээд танхим буюу лордын танхим баталж, за дараа нь гарын үсэг зурулахаар хатанхан 2 дугаар Элизабетад өгүүлнэ. Британий ерөнхий сайд Борис Джонсны төлөвлөж байгаагаар бол Британи Европын холбооноос гарах үйл явц товлсон ёсоор эхэлж 2020 онд шилжилтийн үеийг үргэлжлэх юм байна. За өөрөөр хэлэх юм бол Британий засгийн газар Европын холбооноос бүр мөсөн гарч дуусгах ажлыг 2020 оны 12 дугаар сараас цааш сунгахгүй гэдэг байр сууриа дахин илэрхийлж байна. За ингэснээр нэгэсэндээ Британи төр амьсгаа авах боломж бүрдэж байна гэсэн үг юм. За үндсэндээ бол Европын холбоо дахь өөрийн статус квотыг хадгалах. За ялангуяа худалдааны гэрээ хэлэлцээрийг хэвээр үлдэх асуудлаар хоёр тал яриа хэлэлцээ хийх хугацаа үлдэж байна гэсэн үг. Үүний зэрэгцээ Британий засгийн газрын тэргүүн Брекситийг товлсон хугацаанд хэрэгжүүлэхийн тулд Ирланд болон Хойд Ирландын хилийг нээлттэй үлдээж Европын холбооны гайлын холбоонд тодорхой хугацаанд үлдэх агуулгатай саналаа холбооны удирдлагад гаргасан. За тэгэхээр мөн одоо энэ асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй гэж олон улсад харж байна. За үндсэндээ бол нэгдсэн вант улсын Хойд Ирланд Европын холбооны гайлын холбоонд 2021 он хүртэл үлдэнэ. За харин Хойд Ирланд Европын холбооны нэгдсэн зах зээлийн дүрмээр явах саналыг Британий засгийн газраас гаргасан юм а. Японоос ирэх 2020 он гэхэд үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахыг зорж байна. За тус улсын засгийн газар эх онд болох Токиогийн Олимпийн наадмыг зохион байгуулж байгаатай уялдуулаад ийм шийдвэрт хүрч байгаа гэсэн тайлбарыг өглөө. 1964 оны Токиогийн Олимпийн наадмаас олж авсан итгэл үнэмшил Японы улсын эдийн засгийг хурдцтай өсөлтөнд хүргэж хөгжингүү орн болгосон гэж японочууд үздэг. 2020 онд Токиот Олимпийн наадмыг түүхэнд 2 дахь удаага зохион байгуулахаар төлөвлөж байна. За энэ бол Японы ард түмний хувьд маш чухал түүхэн үйл явдалд тооцогдож байна.
Эх онд Олимпийн наадам хүлээн авах үедээ Японы үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хүчин төгөлдөр хэрэгжинэ гэдэгт итгэлтэй байна гэсэн тайлбарыг ерөнхий сайд Абе өгч байгаа. Японы дэлхийн 2 дугаар дайны дараа буюу 1947 онд шинэ үндсэн хуулиа баталснаас хойш үндсэн хуулиндаа ямар нэгэн нэмэлт өөрчлөлт оруулаагүй өнөөдөр хүрсэн. За харин ерөнхий сайд Абе Шинзогийн засаглалын үед Японы үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах. За ялангуяа үндсэн хуулийн 9-р заалтыг өөрчлөх стратеги бодлогыг баримталж байна. Японы үндсэн хуулийн 9-р заалтаар бол инх тайванч үзлийг баримтлан, дайн байлдан өдөөхгүй, зэвсэгт хүч хэрэглэхгүй гэсэн үндсэн 3 зарчмаар Японы өөрийгөө хамгаалах эрхийг хязгаарласан байдаг юм. За мөн 1960 оны Япон болон Америк нэгдсэн улсын аюулгүй байдлын тухай гэрээгээр Японд аюул тулгарвал Америк нэгдсэн улс хамгаалах үүргийг хүлээж холбоотны харилцаатай явж ирсэн. За гэхдээ 2012 онд засгийн эрхийг авсан Японы ерөнхий сайд Абе Шинзо цаг үе өөрчлөгдөж байгаатай уялдуулаад Япоос аюулгүй байдлаа хангах эрхтэй гэсэн зарчмаар аюулгүй байдлын багц хуулийг батлуулсан юм а. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп эх 2020 оны батлан хамгаалах төсвийг 738 тэрбум Америк доллараар баталж гар ёсог зурлаа. За гэхдээ эх жилийн батлан хамгаалах салбарын төсөвт цэргийн армийн 6 дахь буюу за цоошин төрлөө гэж тодорхойлж болох сансрын зэвсэгт хүчин шинээр байгуулахад зориулж 40 сая Америк долларын төсвийг баталсан юм а. Ингэснээр Америк нэгдсэн улс дэлхийн хамгийн анхны сансрын зэвсэгт хүчинтэй улс болж байна. Сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улсын айрам дотроо сансрын зэвсэгт хүчин тусдаа бэлтгэх асуудал яригдаж энэ асуудалч маргаантай асуудлын нэг байсаар ирсэн. Өнгөрсөн 2018 онд цагаан ордны тэргүүн сансрын зэвсэгт хүчнийг шинээр байгуулах үүргийг холбогдох байгууллагуудтай өгсөн. За энэ хүрээнд Пентагон эх оны төсөвтөө сансрын зэвсэгт хүчин байгуулах төсвийг суулгаж өгсөн нь энэ болж байна. Өнөөдөр Америкийн батлан хамгаалах зэвсэгт хүчний салбарт түүхэнд тэмдэглэх онцгой өдөр тохиож байна. Ердөө хэдхэн мөчийн өмнө би Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын салбарт урд хожид байгаагүй төсвийг бахархалтайгаар баталж гарын үсэг зурлаа. Одоогоос 70 жилийн өмнө Америкийн ерөнхийлөгч Harry Truman агаарын зэвсэгт хүчнийг анх байгуулж байсан. Нэг үгээр хэлэхэд батлан хамгаалахын салбарт нэгэн цоошин хүчин нэмэгдэж байна. Энэ салбарыг байгуулж байгаа нь миний таны гэр бүл цаашлаад улс үндэстэн ард иргэдээ аюулгүй амар амгалан байлгах эрх чөлөөгөө хамгаалахад оршиж байгаа юм а. Сансрын зэвсэгт хүчин нь Америк нэгдсэн улсын тагнуулын болон холбооны хиймэл дагуулуудыг хариуцаж хиймэл дагуулыг устгах хамгаалах зэвсэг бүтээх зорилготой ажиллах юм байна. Америкийн армийнхны нэг хэсэг нь сансрын хүчинтэй болвол Пентагон илүү үр дүнтэй ажиллана гэж үзэж байхад зарим нэг хэсэг нь энэ санааг эсэргүүцэж оронд нь агаарын зэвсэгт хүчнээ илүү сайжруулж хөгжүүлэх сансрын удамд аюулаас хамгаалах асуудлыг сөхөж ирсэн. За гэвч ерөнхийлөгч Трамп энэхүү маргааныг эцэслэж айрам дотор бидаас нэгж байгуулах даалгаврыг өгснөөр өнөөдөр одоо энэхүү ажил хэрэг бодит амьдрал дээр хэрэгжих ийм боломж нөхцөл бүрдэж байна. За гэвч шүүмжлэгчид Трампын энэхүү шийдвэр Америкийн агаарын хүчинд сөргөөр нөлөөлж болзошгүй гэсэн шүүмжлэлээс хандаж байна. Зарим ерөнхийлөгчийн хувьд Америкийн сансар дахь оролцсон хангалтгүй байна. Америк нэгдсэн улс энэ салбартаа давмгаалах ёстой гэсэн байр суурийг илэрхийлж байна. Америкийн сансарт үе олноор хөнөөх зэвсэг байрлуулахыг хориглодог. За зөвхөн инхийн зорилгоор саруулan бусад гаригуудыг ашиглахыг зөвшөөрдөг 1967 оны задгаа сансрын тухай гэрээний гишүүн юм байна. Үзэгчдээ бид өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. Мэдээллийг та бүхэнд орчуулж редакторын хамгаалал өглөө. За тэгвэл яг одоо спортын мэдээлэл өгөхөөр манай